Танаа. Залуухан жоохон шиг. Тэгэхээр нөгөө цамцны зах нь жоохон харагдахгүй юм. Аа. Дээгүүр аймар хөөрхөн, доогуур аймар алзайгаад сууж. За. Анхаарлаа. Аа. Аа. Энийгээрээ аз жаргалтай. Нэг хэсэг сахилгагүй. Аа. Хоёр бие рүүгээ харж үзэх. Болно за. Тийм байх тий. Энэ ингээд ингээ бүхлээрээ олуулаа байвал бас яг marble орох гоё л харагдах юм. Тийм энэ зөөлөн гэдэг харагдах. Хоёр залуус ерөөсөө мэдэхгүй. Тэгээд Энийг тэг яаж угаах вэ? Энэ яг нөгөө гэрийн загвар учраас утсанд нь өөрийнх нь нано клин түрхэц байгаа. Тийм учраас та юм асгах ч юм уу шууд тош шингэхгүй нөгөө нано клин дээр бөнжигнөө барьж. Миний хүсэл сонирхол болохоор нь шүү дээ тий. Цайвар цэмцгэр Цайвар цэмцгэр гэрийн юм шиг тэгээд нэг юм хөвсгөр хивс дэвссэн юм шиг харагдуулмаар байхгүй. Дороод шиг юм хавтгай биш юм хөвсгөр юм volume тай харагдуулмаар. Тэгэнгүүтээ дэвссэн байхад нөгөө шингэн бохирдлын эсрэг арай амар гэсэн үг. Энэ дэлгүүр маань 19 Мишель Экспогийн яг хажууд нь Polaris дотор байдаг Толи Mongolia шүү. Угсардаг дороожнууд ёстой олон төрөл сонголттой билээ. Чи ямар дорож хайж байгаа? Тийм өвөрмөц хааж байхгүй намайг илтгэсэн. Миний дотоод ертөнцийг илтгэсэн тийм дорож хайж байна. Пүүжи бүр олон өнгө холиод texture үүсгэх гэдэг шин. Тэгэж болох юм шин. Наад marble ч гоё юм шүү. One, two, three, four. Энэ ирсэн. Манай дороожнууд. За, угсрах уу? За угсарцгаая. Одоо энэ Tolly брэндээс ирсэн байна. Tolly Tile Carpet GA гэсэн байна. За ингээ Наа чинь чинийх биш. Аа, энэ минийх байна. Яг хоо хоёулаа өөрсдөө угсарч бол болно. Гэхдээ одоо хоёулаа эвсэлгүй юм чинь чадахгүй байхаа гэж бодоод угсралтынх нь үнийг дуудчихсан. За. Тэрэн дээр үстэй тий. Цэвэрлэе те. А одоо чи тэрийг чадах юм бол шалаа цэвэрлэгээ. Одоо шүүрт шүүрт. За эхэлцгээе. Before маань юм байна заяа. After энэ үзүүлье. Ийм муухай шал байгаа байхгүй юу? Одоо энэ гоё болгож үзүүлье за. Аа. За би бүгдийг нь шүүрд заяа. Чи араас нь угааж чадах уу? Бүгдийг нь гаргаад тавьчихаа. За цэвэрлэгээ дуусчихсан. Тоолигоос угсрах хүмүүс маань ирчихлээ. Угсарцгаая. За эсгийн ханаа хийцэн одоо дорожнуудаа хийхээр эн чинь ингээд акустик нь гоё болно үстэй. Тэгээ налууд бичлэгийг сонсъё. За тэгээ дараагийнх дээр дахиад халаад ирч үзье. За. Хивс тавьсан. Юу дорож тавьсан. Хөөрхөн өнгөтэй юм бэ. Зүгээр стикер наачихлаа штэ. French тавиад дээр нь cherry стикер наачихлаа. Look at this. Тараа дуусчихлаа. Өчигдөр хийгээд дуусчихсан л даа, нэг 2 цаг гарan 3 цагийн л ажил болсон. Би галс явах ажилтай байсан болохоор бичиж чадаагүй. Өнөөдөр ирж харж байна. So тухтай юм байна. Үнэхээр тухтай юм байна. За, Пүжэ яагаад байлаа? Окей. Акустик сайжраад тэр яах вэ? Хамгийн гол нь аймар гоё тухтай юм байна. Өмнөх нь ямар л байлаа да те. Энэ бол Хулангийн хэсэг, энэ бол Пүжигийн хэсэг. Бид хоёр зориуд ингэж хоёр өөр өнгөтэй хийсэн байхгүй юу? Хоёр өөр хүмүүс, хоёр өөр эстетик, хоёр өөр. Гэхдээ бид хоёрын ингэж хуваасч хийсэн нь бүр юу ч биш. Бүр ингээд холиод, хээ гаргаад, дүрс мөрс үүсгэж болдог юм байлээ. Энэ чинь угаасаа угсардаг дорож юм чинь өөр өөр байдлаар лего шиг угсарч болно. Тэр хойд талын парны хаалтыг битгий тоогоорой за юу, тэрийг солих гэж байгаа юм. <laughs> Бусад бүх юм нь аягүй гоё, аягүй муухай хаалт, парны хаалттай байгаад байгаа юм. Тэрийг солино штэ. Би солино штэ. Би сольж штэ. Ингэж гэртээ хийвэл их гоё юм байна. Тухтай, дулаахан, хүүхдүүд хөл нүцгэн явхад санаа зовох зүйлгүй. Энэ угсардаг дорожны тоолын брэнд Японыхоо салбартаа хамгийн тэргүүлэгч номер 1 компани нөхгүй юу? Бүх award уудыг авдаг, олонний дунд нэр хүндтэй чанартай сайн. Тэгээ Toly брэнд Mongolia болохоор Монгол яг албан ёсны эрхтэйгээр оруулж ирдэг цорын ганц дистрибьютор нь. Одоо Японд ч өөр юмтай аягүй их газар хөдлөлт бол байгалийн гамшиг аягүй их тохиолддог шүү дээ. Тийм болохоор тэд нар ингээд нөгөө бүтээгдэхүүндээ аягүй их чанар стандартыг баримталдаг. Энэ Toly брендийнхэн болохоор дорожнуудаа бүгдээрээ, тэгээд энэ Toly брендийн дорожнууд болохоор бүгдээрээ галт тэсвэртэй, үнэр үүсгэхгүй, цахилгаанжихгүй байдаг юм билээ. Тэгээд энэ одоо дорожны ширхэг болгон дээр, үс болгон дээр нь толб бохирдлоос хамгаалсан тийм нано түрхлэгтэй. Тэгэхээр толбонд аягүй тэсвэртэй гэсэн. Тэр хамгийн гоё юм нь бас нүү ямар ч үнэргүй байгаад байгаа байхгүй юу? Нэг тийм шинэ юмны нэг юм пластик үнэр өгдөг штэ. Нөө тийм ерөөсөө байхгүй. Тэгээ цавууны үнэр байхгүй. Нэ цавуу гэснээс Toly брендийн энэ цавуу нь болохоор яг шаландаа тэгээ дорожиндоо хамгийн бага гэмтэл үүсгэдэг аягүй цэвэрхэн гээлэн тийм тусгай зориултын цавуу байдаг юм билээ. Тэгээд ямар ч үнэр байхгүй. Тэгээ тэр нь бас ямар ч үнэр байхгүй. Тэгээ хэрвээ бид хэд эндээс одоо нүүлээ гэж бодоход энэ хивсээ буцаагаад хуулж аваад өөр газар аваачиж дахиад нааж болно. Тийм цавуу салгагч тусдаа бас байдаг юм билээ. Одоо сайхан ийм тухтай болсон юм чинь гоё урам зоригтой ажиллаа хийнэ. Баярлалаа Toly брэнд. Манай хоёр хүүхэд нээрээ 5 өдрийн ийм уламжлалт эмчилгээ хийлгэж байгаа. Ханиад хүрээгүй л дээ, урьдчилан сэргийлэх дархлаа дэмжих вакци авсан юм. Өдөр бүр шар тостой бариа, төөнүүр бөмбө тавиулж байгаа. Эхний өдөр жаахан дургуйцаад байснаа одоо сүүлдээ бүр дуртай болоод их томоотой хэвтэж бүтэн цаг бариулж байгаа.